Сайн байна уу? Намайг уур амьсгалын шувуу гэдэг. Сүүлийн жилүүдэд уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэн манай орны байгаль орчин ихээр доройтох боллоо. Өнөөдөр та бүхэнд би уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хүмүүс бид дор бүрнээ юу хийж чадахыг харуулах гэж ирлээ. Ус бол чанд мань эрдэнэ. Усаа хэмнэснээр бид хойч үедээ үнэлж барамгүй зүйлийг өвлүүлж үлдээж байгаа хэрэг юм. Энэ хүн шиг усандаа сайн хандаж хэзээ ч болохгүй. Та аливаа цахилгаан хэрэгслээ хэрэглэх үедээ заавал унтрааж байгаарай. Хүн болгон энэ дадлыг хэрэгжүүлбэл агаарт дэгдэх хүхрийн хий багасаж, уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөө багасах юм. Ганц ширхэг мод ч гэсэн агаарт байгаа бохирдлыг цэвэрлэдэг юм шүү дээ. Тийм учраас бид модыг олноор нь тарихын зэрэгцээ ой модоо хайрлаж, огтолж сүйтгэхгүй байх хэрэгтэй. Гялгар уут хуванцар хаягдлаас аль болох татгалзаж, илүү цэвэр дэлхийн төлөө хувь нэмрээ оруулцгаая. Аливаа үйлчилгээний газраар үйлчлүүлэхдээ та дааван уутыг сонгоорой. Та энэ бүхнийг ганцаараа хийхэд гарах өөрчлөлт маш бага мэт санагдаж магадгүй. Тиймээс гэр бүл, найз нөхөдтэйгөө энэ зөв дадлуудыг заавал хуваалцаарай. Бид хамтдаа хичээвэл уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөг бууруулж, илүү цэвэрхэн, аюулгүй орчинд амьдрах бүрэн боломжтой юм.